Сайн бацхан хүмүүжигчтэй та хүн цагаан марцооч гинөө. Монголын медиа агентлагийн цаг үр мэдээллийн хөтөлбөрийн лавгарыг хэлж дугаарыг үзүүлэхэд бэлэн боллоо. Эхлээд хөтөлбөрийн тавч агуулгатай танилцсан. Баялаг бүтээгчдийг татварын хэрэгээр шоронгийн үе татгаас хамгаалах тогтоолын төсөл боловсруулахаар шийдлийн цагаар шийдлээ. Эх онд эдийн засгийн өсөлтийг 5% байхаар төсөөлж үндсэн чиглэлд орууллаа. Оюу толгой төслийн хэрэгжилт ямар угаа тайлангаа танилцуулахыг их хурлын гишүүд ерөнхий сайдаас хүслээ. Монгол улс Орос улбаны улсаас Аз руу хийгдэх нислэгийн транзит орн болно. Хөрсний үржин шимээ сайжруулсан тралинчдыг л урамшуулдаг болно. Хурамчаар арх үйлдвэрлэж байсныг илрүүлж устгалд орууллаа. Татвар төлөгчдөд дарамт учруулахгүйгээр асуудалтай хэрэгүүдийг нь дахин нягтлаж үзхийг ерөнхий сайд татвар ерхий газрын дарга болон цагдаа ерхий газрын дарга нарт үүрэг болголоо. Эдийн засгийн хямралтай энэ үед маш олон аж ахуй нэгжүүдэд татварын дарамттай нөхцөл байдал үүсээд байгаатай холбогдуулан лавгаар бүр болдог шийдлийн цагаар энэ асуудлыг хүндсэн байна. 2012 оноос хойш 2054 аж ахуй нэгж татвар төлөхөөс зайлс хийсэн гэх үндэслэлээр гэмт хэрэгтний жагсаалтанд бүртгэгджээ. Үүнээс 107 хэргийг яллах дүгнэлт үйлдвэрлэх 91-ийг нь хэрэгсгүй болгуулах саналыг прокурорын хяналтанд шилжүүлсэн байна. За одоогийн байдлаар 548 аж ахуй нэгжид холбогдох 29 хэрэг шалгагдаж байна. Эдгээр хэрэгээс 62 тэрбум төгрөгийн хохирол учраад байгаагаас 18 тэрбумыг нь буцаан төлүүлж 234 сая төгрөгийн хөрөнгийг битүүмжилсэн байна. Татварын хэрэг, хулгайн гэмт хэрэг гэдэг ч юм уу энэ хэрэгүүдийн хооронд өгний ялгаа байна юу том? Одоо үйлчлж байгаа эрүүгийн хуулиар ерөөсөө ялгаа байхгүй. Дандаа хөдөлмөрийн үйлсний доод хэмжээгээр хөнгөн хүндөвтөр хүнд онц хүнд гэмт хэргийг зөвхөн хохирлын хэмжээгээр бид нар тогтоож явж байгаа. Бид нар өнөөдөр байгаа саналаар ямар саналтай вэ? Энийг жоохон эдийн засгийн хэрэг дотор татварын хэрэг бол жоохон онцлогтой юм аа. Тийм болохоор энэ хохирлын хэмжээнд жоохон бас нэг нэмүүл яасан бэ гэсэн санал бид нар гаргаж ирсэн. Яг бол хулгайн гэмт хэрэгтэй энэ бол харьцуулшгүй зөвлөлттэй татварын гэмт хэрэг бол. Нөөдийн уран продукт зардаг хүмүүсийн уралдаан үйл ажиллагаанаас болоод өнөөдөр энэ 4,000 гаруй аж ахуй нэгж гэдэг нь манай бас татвар төлдөг гол хэсэг шүү дээ. Тэр хэсэг маань өнөөдөр ингээд шалгагдаад бүх юм зарим нэг хамаг хөрөнгө нь битүүмжлэгдсэн, дансан бичүүмжлэгдсэн энэ байдал байгаад байгаа нь өнөөдөр. Яг одоогийн байдлаар засгийн газраас санаачилсан эдийн засгийн өршөөлийн тухай хууль болон эдийн засгийн ил тод байдлын тухай хуулиудыг хэрэгт холбогдсон төлбөрт унсан олон компаниуд батлагдахыг хүлээзэнсэн байдалтай байгаа гэж цагдаагийн газрын дарга хэлж байлаа. За үнэхээр ч татвар төлөлт удаашрч зогсонгүй байдалд орсон засгийн газрын тэргүүнийг ямар нэгэн алхам хийхэд хүргэсэн нь энэ удаагийн шийдлийн цагаас харагдаж байсан юм а. Их хурл руу бол шаардлагатай бол тогтоолын төсөв засгийн газраас санаачлаад одоо үүссэн байгаа асуудлыг яаж зохицуулах юм бэ гэдэг нэг удаагийн зохицуулалт оруулж ирэх. Гэхдээ хугацаагаа тавиад энэ хугацаанд одоо бүх одоо нөөц болон бусад татвараа төлөх боломжийг өгөөд за тэрнээс цаашаа бол хариуцлага тооцож ирдэг нэг ийм боломж гарах юмыг засгийн газар дээр хэдүүлээ яриад шийдэцгээе. Хэтэрхий өндөр хүү торгуул оногдуулах нь хууль биелэхгүй байх нэг шалтгаан болж байна гэдэг дээр талууд санал нийлж байсан юм а. Нэмэгдсэн өртгийн албан татварын асуудлыг ч дахин нэгтэлж өнөөгийн нөхцөл тааруулахын тулд заавал хууль гэлтгүйгээр хурдан хугацаанд арга хэмжээ авах асуудлыг давхар судлахыг ерөнхий сайд сайхан бэлэг үүрэг болголоо. Тэр орноос үлдсэн мэдээ сурвалжлыг үргэлжлүүлье. Улсын хурл 2016 онд эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн төслийг хилэлцэж эхлээд байна. Одоо эдийн засгийн байнгын хорооны хуралдааны мэдээллийг хүргэе. Засгийн газрын боловсруулсан үндсэн чиглэлийн төслөөр бол 2016 онд эдийн засгийн өсөлтийг 5% байхаар тооцсон. Инфляцийн төвшинг 6-аас 7% байх, ажлын байрыг аль болох хадгалах чиглэлийг баримталж байна. Харин иргэжил иргэдийн цалин тэтгэврийг нэмэгдүүлэх боломж бүртгээргүй байна гэдгийг сангийн яамны төлөөлөл хэллээ. Цалин тэтгэврийг нэмэгдүүлэхийн хувьд бол 2016 оны төсвийн хүрээний улсын их хурлд өргөн барьсан байгаа төсвийн хүрээний мэдээлэлээр бол санхүү төсвийн боломж бол нэлээд хомс байгаа. Тийм учраас бол төсвийн хүрээний мэдээлэл 2016 оны үндсэн чиглэл хоёроо хооронд нь уялдуулах үүднээс өргөн барьсан төсөлтөд уялдуулж бид нар цалин тэтгэврийг нэмэх асуудлыг бол 16 оны үндсэн чиглэлд бол тусгаж чадаагүй. Улсын их хурл жил бүр эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл баталдаг боловч бүрэн хэрэгжиж чаддгүй. Ийм байдлыг цаашид өөрчлөх ёстой гэж эдийн засгийн байнгын хорооны гишүүд үзэж байна. Бас эдийн засгаа өөдөн татахын тулд хөрөнгө санхүүгийн их үүсвэрийг олох боломж бий эсэх тухайд ч яригдлаа. Арабын баячууд одоо бидэнд 1 тэрбум доллар өгөх гэж байгаа гэж нэг ярьж ирсэн. Одоо Арабаас одоо бид тэр тэрбум долларыг олж ирэх гэж байна.
Одоо ингээд энэ ардын ном засагт орчих юм бол тэр нэг зөв сигнал болол бидэн зүгээр маа гэл ингээд өгөх гээд байл гэсэн. За нэг тийм гарц байна гэсэн. Тэгээ одоо тэр юмнууд маань юу болсон бэ? Энэ гадаад тосол зээл өгье гэд боломжтой өндөр байгаа. Хятадын амлсан зээлүүд байж байгаа. Европын зээл байж байгаа. Японы GBK-ийн 300 саяын зээл байж байгаа. Авъя гэхээр нөгөө өрийн таац гэдэг юм дээр очиж төгөж мөрөгчөхөд бид нар эдийн засгийн агшаачаа дахиад эдийн засгтаа ингээд подпитка хийгээд донор болоод мөнгө оруулаад зөв тийшгээ явъя гэхээр энэ зээлийн эрхийн засгийн газарт байхгүйсэн учраас хүндрэл үүсэж байгаа гэдэг. За аж үйлдвэрийн сайд Эрдэнэтийн тайлбарлаж байгаагаар бол эдийн засаг хүндэрсэн одоогийн нөхцөлд экспортын бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх, гадаадын хөрөнгө оруулалтыг татах, ажлын байрыг хадгалж үлдэх нь чухал гэж засгийн газар үзэж байна. Эдийн засгийн байнгын хорооны гишүүдийн хувьд Улсын хурал 2016 онд эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийг батлан гаргахдаа бодлогын алдааг давтахгүй байх, хөрөнгийн их усврээ зөв тооцох, хариуцлагын тогтолцоогч сайжруулахад анхаарах ёстой гэсэн байр суурьтай байна. Ер нь бол энэ Монгол улс байна. Энэ эдийн засгийнхаа төлөвлөлт тимийг бас нэг хэдэн жилээр урагшаа харж явдаг ийм байгууллагууд хэрэгтэй. Нэг яамны хавсраг матер хаях юм бол энэ бол ажил явахгүй гэдэг нь харагдаж байна. Өнөөдөр Монгол улс бол хөрөнгө мөнгө дотсон нас бол эдийн засаг ямарсан хүндэрсэн гэж би үзэхгүй байгаа. Ганцхан гол юм бол хариуцлагагүй байдал газар авсан, замбраагүй байдал газар авсан, мөнгө төсвийн буруу бодлого явсан, эдийн засгийн бодлого алдаатай болсон учраас одоо эдийн засгийн байдал хүндэрсэн гэж үзэж байгаа. За улсын хурал үндсэн чиглэл төсөв мөнгөний бодлогыг хооронд нь уялдуулах, асуудлыг цогцоор нь шийдвэрлэх шаардлагатай гэдэг үүднээс эдийн засгийн байнгын хорооны гишүүд хандаж байгаа юм. Олон улсын зарим байгууллагын судалгаанаас үзвэл 2016 онд эдийн засгийн өсөлтийг 4.2-аас 5% байхаар тооцсон байна. Улсын хурлын зарим гишүүн оюу толгой төслийн хэрэгжилтийн байдал болон цаашид хийгдэх гэрээний өөрчлөлтийн талаар засгийн газарт асуулга тавихаар болсон байна. Оюу толгойн төслийг Монголын талд илүү ашигтай хувилбараар хэрэгжүүлэх ёстой гэж гишүүд үзэж байгаа юм. За хөрөнгө оруулагчдын хувьд оюу толгойн ордоос зэсийн баяжмал экспортлж эхлээд 2 жил гаруй хугацаа өнгөрч байна. Гэвч Монголын тал ашгаа бүрэн хүртэж чаддаггүй. Оюу толгой компани орлого ямар ч хяналтгүйгээр гадаадын банкны дансаар шилждэг. Дотоодын адил чиглэлийн аж ахуйн нэгжтэй харьцуулахад татварын тэгш бус орчинд ажилдаг. Энэ мэт байдлыг эргэж харах, өөрчлөх шаардлагатай гэж улсын хурлын зарим гишүүн мэдэгдэж байна. Бид нар уул оюу толгойн гэрээг байгуулад монголчууд бүгдээрээ урагшаа нэг алхах нь эндээс гол мөнгө орж ирнэ. Тэгээ эндээс орж ирж байгаа хөрөнгө бол монголчуудыг бас арай өөр төвшөнд бидний амжиргааг аваачих юмаа гэдэг нь итгэл найдвартай байсан. За өнөөдөр тэр итгэл найдвар маань өдөр хоногоор буураад дахиад нэмж 2 дахь шатны уурхайг ашиглалтанд оруулахын тулд нэмж 4.2 тэрбум долларын үр тавих энэ тавьж байгаа өрийн 34%-ийг дахиад монголчууд бид нар төлөх ийм хүнд нөхцөл байдал тулчаад байгаа. За оюу толгой компани Монголын засгийн газартаа анх гэрээ байгуулахдаа нийт 5.1 тэрбум ам долларын хөрөнгө оруулалт хийхээр тохиролцож байсан боловч тухайн зардлаа 2 тэрбум доллараар хэтрүүлсэн. 1.4 тэрбум долларын зардал нь ямар ч баримтгүй юунд зарцуулсан тодорхойгүй байна гэсэн дүгнэлтийг зарим яам төрийн байгууллагын бүрэлдэхүүн бүхий холбогдох ажлын хэсэг гаргасан. Бас татварын ерөнхий газрын дэргэдэх маргаан таслах зөвлөл оюу толгой компани төлөх ёстой байсан 130 сая долларын татварын өрийг 30 сая доллар хүртэл бууруулж тооцсон. Энэ болгоныг ч тодруулах ёстой гэж гишүүд үзэж байна. Хайгуул хийсэн баахан зардлыг нь оруулчихсан байгаа. Тийм ёс байхгүй. Техник эдийн засгийн үндэслэл баталгаас өмнө гэрээ хийхээс өмнө хийсэн бүх хайгуулаараа тэр чигээр тэр компани эрсдэл болж явах ёстой. Гэтэл одоо 7-800 сая доллар ингэ хийчихсэн байж байгаа. Хамгийн гол нь тэгээ ноцтой юм нь бол тэр хэтрэлтийн одоо огт баримт байхгүй 1.4 тэрбум доллар. Тэр 600 нийлээд 2 тэрбум доллар. За дээр нь одоо татвартай холбоотой энэ асуудлуудыг ер нь одоо цайруулах энэ талдаа одоо явж яана гэдэг ийм мэдээлэл бол тараад байгаа. За засгийн газар оюу толгойн ордын далдуурхайг ашиглах асуудлаар хөрөнгө оруулагч талтай хэлэлцээ хийж байна. Гэхдээ талуудын хэлэлцээ далд байдлаар явагдаж болохгүй, олон нийт тодорхой мэдээлэлтэй байх ёстой гэдгийг ч гишүүд сануулж байна. Хөрөнгө оруулагч тал оюу толгойн ордоос зөвхөн зэс олборлох биш, бас их хэмжээний алт олборлдог. Гэвч алтны олборлолт нь ямар ч хяналтгүй байна. Үүнийг авч үзэх ёстой гэж гишүүд мэдэгдлээ.
Санчир Мөнхөцөө нарийн бэлтгэсэн мэдээ сурвалжлагаар хөтөлбөрийг үргэлжлүүлье. 2017 он гэхэд манай улс шинэ нисэх буудлаа түшиглэн олон улсын агаарын тээврийн дамжин өнгөрөх бааз занглаа бүс нутаг болох төлөвлөгөөтэй бэлтгэл ажилд ороод байна. Эхний ээлжинд манай агаарын тээврийн салбар Оросын холбооны улсаас Аз руу дамжин өнгөрөх транзит тээврийг хөгжүүлэх бодлого баримтлаж байна. Агаарын тээврийн салбарын өнөөгийн болон ирээдүйн тухай сурвалжлагаар бид хөтөлбөрөөр үргэлжлүүлье. Эхлээд үндэсний статистикийн хорооноос гаргадаг судалгаанаас зарим баримт дурдъя. 2012 оноос хойш манай улсын агаарын тээврээр зорчигчдын тоо тээсэн ачаа жил бүр буурсан үзүүлэлттэй гарчээ. 2012 оны жилийн эцэст агаарын тээврээр тээсэн ачаа 330 гаруй мянган тонн, зорчигчдын тоо 56 мянга байсан бол 2013 онд ачаа тээвэр 275 мянган тонн болж зорчигчдын тоо өмнөх оныхоос 1 мянгаар буурчээ. Харин 2014 оны жилийн эцэст агаарын тээврээр тээсэн ачаа 250 мянга, зорчигчдын тоо 48 мянга болтлоо буурсан байна. Энэ оны эхний удирдлын байдлаар ч агаарын тээврээр зорчигчдын тоо өмнөх оны мөн үеийнхээс 16%-аар буурсан дүнтэй гарсан тухай статистикчид мэдээлсэн. Жилээс жилд буурсаар байгаа агаарын тээврийн эрэлтийг нэмж асуудлыг шийдэх гарц нь транзит тээвэр гэж харж байгаамаа. Бид нэр одоо байршлын давуу талаа ашиглаад Оросын холбооны улс болон Зүүн Аз, аль жуулчлалын бүс одоо тэр Хонконг, Макао, Хайнан, Шанхай гэх зэрэг одоо холбосон ийм зах зээлд яаралтай орох ёстой. Ингэжээж бид нар эдийн засгийн хямралаас гарна цаашаа энэ агаарын тээврийн салбарыг улс орны эдийн засгийн тэргүүлэх салбар болгож хөгжүүлэх бүрэн боломжтой гэж үзэж байгаа. Транзит тээврийг олон улсын болон орон нутгийн гэж аль аль талаар нь хөгжүүлэх боломжтой. Үүний тулд хамгийн эхлээд транзит тээврээр зорчигчдыг хүлээж авах танхим байх ёстой. Оросын холбооны улс бол бийцэг боллоо бид нарт. За бусад орнууд бол бийцтэй тээвэр яваа. Тийм учраас нөгөө транзит одоо зорчигчдын заал одоо маш хэрэгтэй. Хуучин буудалд маань байхгүй. Гэхдээ одоо энийг одоо бид нэр энэ эрэлтийг үндсэн дээр энэ одоо 6 сартаа багтаад транзит заалуул ашиглалтанд орохоор ингээд манай Чингис хаан олон улсын буудал маань төлөвлөгдөд ажиллаа хийж байна. Дамжин өнгөрөх бааз буюу транзитыг зөвхөн зорчигч гэлтгүй ачаа тээвэрт ашиглаж аялал жуулчлалын бүс болтлоо хөгжсөн Макао зэрэг улс орны жишээ бий. Манайд яг ийм боломж бүхий газар нутгийн нөөц бололцоо байна. Хамгийн гол чухал юм нь либералчлалын бодлого явж байгаа. Тэгэхээр энэ дээр нэмэгдээд одоо энэ карго логистикийн бодлого заашгүй хэрэгтэй. Өнөөдөр дэлхий дээр технологи хөгжихийн хэмжээгээр бүтээгдэхүүний овор хэмжээ багасж байгаа, өртөг өндөр болж байна. Энэ хэмжээгээр бол карго тээврийн хэрэгцээ улам бүр нэмэгддэг. Агаарын тээвэрт орлого төвлөрүүлэх өөр нэг боломж. Манай онгоцос засвар хийсэн. Энэ жил энэ тоог 10 болгох зорилт тавьж байна. Ингэж бүх чиглэлд хүч үзэж байж л агаарын тээврийн зангилаа төв болно гэж салбарынхан харж байгаамаа. Урсгалыг сайжруулахын тулд бид нөгөө хамтран одоо ажилдаг компаниуд мөн улс орнуудтайгаа мэдээж агаарын харилцааныхаа хил зэрэг шинжлэх ёстой, харилцан нислэгүүдийг үйлдэх ёстой. За гэхдээ одоо энэ дунд бол үндэсний агаарын тээвэрлэгч Мят компани бол бид бас энэ томоохон одоо авиа компаниудтай өрсөлдөхүйц хэмжээнд хүртэл чадахжуулах хэрэгтэй, бяржуулах хэрэгтэй. Манайд уул уурхайн хөрөнгө оруулалт буурч энэ салбарын зорчигчдын тоо багасхад л дагаад агаарын тээвэр нь алдагдлалд ордог. Гэхдээ ийм эрсдэлд орохгүй байх боломж нөөц олцсон олон байна. Эхлээд агаарын тээврийн хөгжлөө олон улсад таниулъя, дараа нь тэднийг татъя гэсэн бодлого энэ салбарт хэрэгжихнэ. Энэ ажлын эхлэл эх оны АСЕМ-ийн чуулган зориулж агаарын тээврийн салбарт зориулан төсвөлсөн 40 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хэрэгжинэ гэж тэд мэдээлж байна. Нийслэлийн өмчөөс энэ онд 18 барилга байгууламж хувьчлахаар болсон байна. Мөн өсгөн спорт сургалтын төвийг компани болгож нийт хувьцааны 40 хүртэлх хувийг нээлттэй дуудлагаар худалдана. Хувьчлаас 43 тэрбум төгрөгийг нийслэлд төвлөрүүлэхээр тооцжээ. Иргэдийн амралт чөлөөт цагаа үр бүтээлтэй бие бэлдээ эрүүл мэндэд анхаарч өнгөрүүлдэг газар бол улсын спорт сургалтын төв. Энэ төвийн тодорхой хувийг хувьчилснаар үйл ажиллагаа нь илүү сайжирна гэж байна. Удирдлагын байгуул эвшлэр одоо удирдлагын авчруулах арга хэмжээг авна. За 60% нь хотод байгаа учраас ямар нэг байдлаар улсын спорт сургалтын төвийг өөр зориулалтаар ашиглах боломжгүйгээр бид нэр хувьчлалт гэж байна. Энэ онд нийслэлийн өмчөөс нээлттэй дуудлагаар худалдах эд хөрөнгийн жагсаалтанд ашиглагдахгүй байгаа өрхийн имлэг, совлал, агуулгах, дэд станц, уурын зуухны дутуу баригдсан барилга багтсан байна.
Одоо эдгээр барилга байгууламжийн зах зээлийн үнэлгээг хийлгэх юм байна. Хөндлөнгийн компаниудаар үнэлгээнүүдийг хийлгдэг. Хүмж хөгжлийн комиссар оруулж шийдвэрийг гаргаад 6 дугаар сар 7 дугаар сараас дуудлага худалдаанууд бол эрчимтэй явагдаж эхэлнэ. Нийслэл энэ онд баталсан 540 гаруй тэрбум төгрөгийн төсвөө тодотгож 100 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэхээр болсон. Үүний 80 гаруй тэрбум төгрөгийг барилга байгууламжийн хувьчлал 225 газрын дуудлага худалдаанаас олох юм байна. Олсон мөнгөө ийм бүтээн байгуулалтанд зарцуулна. 11 сургууль, бага сургууль цэцэрлэгийн цогцлбор, цэцэрлэгийг одоо шинээр барих ажлуудыг бүгдийг хийн. За эмнэлгийн газруудыг бас шинээр барих газруудыг бол хийхээр ингээд төлөвлөсөн байна. 2013 онд нийслэл өөрийн өмчөөс 9.5 тэрбум төгрөгийн үн бүхий эд хөрөнгө хувьчилсан. Харин өнгөрсөн онд 11 тэрбум төгрөгийг хувьчлалаас төвлөрүүлсэн байна. Өөрөөр хэлбэл хувьчлалаас олох орлогын хэмжээ жил бүр нэмэгдсээр байгаамаа. Олсон орлогыг хүрэлцээгүй цэцэрлэг сургуулийг нэмэгдүүлэх, нийгмийн дэд бүтцийг сайжруулахад зарцуулдаг байна. Манай улс үр тариа Улаанбаатараар тасрахгүй тул хөрсөө нөхөн сэргээх зайлшгүй шаардлагатай байна. Учир нь манай улсын тариалангийн дийлэх буюу 580 мянга гаруй га талбайн 61% нь хүчтэй илэгдэлд орсон, үлдсэн хувь нь хүчтэй илэгдэлд ороход ойрхон байгааг ургамал газар тариалангийн үрэлэнгийн судлаачид тогтоосон байна. Хөрсөө нөхөн сэргээхгүй бол бид эх орондоо ургасан Улаанбаатараар хэрэгцээг бүрэн хангах боломжгүй болоход ойрхон байгаа юм байна. Илэгдсэн 1 см хөрсийг байгаль өөрөө нөхөн сэргээхэд 100-аас 150 жил шаарддаг. Тэгвэл хүний оролцоотойгоор хөрсийг үржил шимтэй болгоход дээрх цаг хугацааг олон 10 дахин хэмнэх боломжтой. Газар тариалан эрхлэгчид арвин ургац авдагч хөрсөө сүүлийн 20-од жилд нөхөн сэргээгээгүй. Шалтгааныг нь тэд ашиг орлоготойгоо холбон тайлбарладаг. Тэдэнд Эрдэмтэн ийм санал тавилаа. Илэгдэл эвдрэлд өртсөн талбайнууд дээр олон нас ургамлыг тариад тэгээд тэрнийг одоо хэдэн жил байлгаад тэгж одоо хөрснийхээ үржил шимийг дээшлүүлэх боломжтой. Олон нас дүүс чинь бол тариад хайчдаг ашиглаж болдгоо зүйл биш шүү дээ. Тэрний чинь бол тэжээл ашиглаж болно, үрийн авчид ашиглаж болно. За тэр олон нас үетэй өвс гэж бэ, мөн буурцах дургамал гэж бэ. Буурцах дургамал нь бол одоо илүү хөрсийг одоо азотоор баяжуулдаг гэх мэтлэнгийн ач холбогдолтой. Газар төрийн өмч. Гэхдээ энэ өмчийг хувийн хөвшил ашиглаж ашиг орлого олдог. Тиймээс газрын эзэн тариаланчдад хөрсөө хамгаалж нөхөн сэргээх гарцаагүй шаардлага тавьдаг байх нь бас нэг хөшүүргээ. Үүнд хүрэх шийдлийг ингэж хэллээ. Хөрсний үржимтэй холбоотой хуульчилж хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл хөрсний үржил шимийг одоо нэмэгдүүлж байгаа улсууд бол дэмжлэг тусалцаа үзүүлдэг тогтолцоотой болохоор хөрсний үржил шим бууруулж байгаа тийм ээ. Одоо шинэ энэ том компани хөнгөтэй улсууд бол одоо энэ хөрсний үржил шимдэр зүгээр тоглоод тэгээд одоо буурахаар нь хаяа явчих магадлал өндөр байж тийм ээ. Тэн дээр нь бол яг торгуулалтаа төлөөсөн механизм бий болох. Энэ саналыг хуульчлаад өгвөл тариа тарих талбайгүй болчихгүй гэх айдас багасна. Иргэдэч эх орныхоо үржил шимтэй хөрсөнд ургасан Улаанбаатар хэрэгэлсээр байх болно. Эргээд улс орны эдийн засагт ч үр өгөөжтэй. Хүнс хөдөө аж ахуйн яам Эрдэмтний энэ саналыг ингэж хүлээж авлаа. Ургуулсан буудагийн чинь тоонд нь тулгуурлаж чамд урамшуулт өгнө гэдэг нь өөрөө бас учир дутагдaltaй байсан байна. Тийм учраас энэ цаашдаа баримтлах бодлогон дээр юуны төрün чанар гэдгийнхээ цаана хөрсөө борцсон бай. Эдийн цагаан хотоноосоо ангижруулсан байх. За тэгээд сайн чанарын Монгол нутагсан үрийг хэрэглэх гэх мэтлэнгийн энэ бодлогуудын дэмжсэн төрийн бодлого байхын зүйтэй гэж үзэж байгаа. Хуулинд бол тусгана. Хөрсний үржил шимдээ одооноос анхаарахгүй бол тариа тарих талбайгүй болно. Эргээд гаднаас Улаанбаатараа авдаг болно. Тиймээс Эрдэмтдийн хэлсэн санал санаажилгыг ажил хэрэг болгох юм байна. Мэргэжлэлт ерхий газар Монгол улсын хууль эрх зүйн хүрээнд аж ахуй нэгж байгууллагад эрсдэл суурилсан хяналт шалгалт, зөвлөн туслах үйлчилгээ, тантал судалгаа, сургалт сурчилгааг зохион байгуулж хүнсний аюулгүй байдлыг хангуулах үүрэгтэй. Энэ үүргийн дагуу үүсч болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх, эрсдлийг бууруулах, илэрсэн зөрчил дутагдлыг арилгуулах зорилгоор эрүүл хөрс, эрүүл хүнс сарын аяныг зохион байгуулж байна. Сарын аяны хугацаанд мал амьтан ургамлын гаралтай түүхийд бэлтгэн нийлүүлэгч хүнсний үйлдвэрлэл үйлчилгээ худалдаа эрхлэгч аж ахуй нэгж иргэдэд хяналтын хуудсыг хэрэглэж өөрсдийн үйл ажиллагаанд хяналт тавих талаар зөвлөх сургалт сурчилгааны ажлыг зохион байгуулах юм байна. Энэ аяны нээлт болгож өнөөдөр тусгаар тогтнолын талбайд нээлттэй өдөрлөг зохион байгууллаа.
Мэргэжлийн хяналтын байгууллагууд ангаараа бол энэ эрсдлийн эсрэг тэмцээд бол ямар ч үр дүнд хүрэхгүй энэ үйлдвэрлэлээр эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдтэйгээ бусад төрийн бус байгууллагуудтайгаа холбогдох төрийн яамттайгаа хамтарч энэ их эрсдлийн эсрэг бид хамтаа зогсож чадах юмаа гэж. Тийм учраас өнөөдөр яг Монгол улсад хүнсний аюулгүй байдлын технологи алдагдсан, норм стандарт зөрчсөн бараа бүтээгдэхүүнээс гадна норм стандартын дагуу орж ирж байгаа, норм стандартын дагуу үйлдвэрлэж байгаа ийм бараа бүтээгдэхүүд байна гэдгийг ард иргэдэд нэгдүгээр таниулъя гэж. Өдөрлөгийн үеэр иргэдийн тэр бүр мэддэггүй хүнсний стандартуудыг танилцуулж байлаа. Хуванцар сав суулганд меламин гэдэг хорт бодис агуулгаддаг учраас халуун хүнсний бүтээгдэхүүн хадгалахыг хориглодог. Нийтийн олонний газрын бохирын шугамд тос ялгагч төхөөрөмж суурилуулах ёстой зэргийг тайлбарлаж байсан юм а. Монгол улсын хэмжээнд ихэвчлэн орон сууцны нэг давхурт хоол үйлдвэрлэгчийн газрууд явагдаж байгаа. Энэ нь хоол үйлдвэрлэгчийн газар явагдсанараа бохирыг угаах үед сангийн бөглөрөл үүсэх магадлал бол нэлээд их байдаг. Тэгээд энэ өөх тос баригч Монгол улс мөрдөгдөөд орон сууцны нэг давхруудад тэр журмын дагуу суурилуулснараа сангийн энэ бохирдол бөглөрлийг бараг 80 нийслэлийн хэмжээнд бол 80% бууруулах магадлал өндөртэй гэжсэн тоног төхөөрөмж учраас бид нар 50-аад бараг нийслэлийн хэмжээнд байх яг орон сууцны нэг давхарт бол 90% нь бол тавигдсан байж байгаа. Мэргэжлийн хяналтын ерхий газрын үйл ажиллагааг танилцуулахаас гадна хууль тогтоомжийн дагуу хийгдсэн шалгалтын үр дүнд илэрсэн зөрчлүүдийг нийтэд танилцуулж байлаа. Жишээ нь өнгөрсөн онд 9 төрлийн архийг хуурамчаар хийж иргэдэд борлуулж байсныг илрүүлж хуулийн дагуу арга хэмжээ авсан байна. Энэ он гарсаар одоогоор хуурамч архи үйлдвэрлэсэн зөрчил огт гараагүй байгаа юм байна. Ерөнхийлөгч Ялалтын баярын ёслолд оролцохоор өнөөдөр Москваг зорилоо. Ахмад Ажтыг тусгаар тогтнолын одонгоор шагнасан байна. Нэр нь үлэмдэгдэх баатруудын булшиг судалж 57 цэргийн нэрийг тодруулж гавьяаг нь мөнгөчүүллээ. Орос улмын улсын бүх хотоор өрнөж байгаа Ялалтын баярын туус тарах аянд Монгол хүүхдүүд ч идэвхтэй оролцож байгаа тухай ОРТ мэдээлж байна. Агуй хорны Ялалтын баатруудын тухай гэрэл зургийн үзэсгэлэн өнөөдөр нээлттэй гэлээ. Овс болон Туваагийн үндэсний музей үзмрүүлэг харилцан солилцож Ялалтын баярт оруулсан хувь нэмрээс сурчлах ажлыг хөрвүүлж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгүүрийг үзэгч та бүхэн цаг үр төлбөрийн дараагийн хэсэгт хүлээн авч үзэх болно. Монгол улсын ерөнхийлөгч хэлбэгд орж Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путиний урилгаар Агуй хорны дайны Ялалтын 70 жилийн ойн баярт оролцохоор өнөөдөр өглөө Москва хотыг зорилоо. Ерөнхийлөгч хэлбэгд орж Орос улбаны улсад энэ сарын 6-наас 9-ний өдрүүдэд ажлын ажиллал хийх бөгөөд өнөөдөр орон нутгийн цагаар 14 цагт Монгол моринд зориулан босгосон хөшөөний нээлтэнд оролцож байна. Энэ тухай мэдээллийг маргааш мэдээллийн хөтөлбөрөөр бид үзүүлэх болно. За мөн Монголын мэдээ агентлаг Ялалтын баярын өдөр буюу 5 дугаар сарын 9-нд 16-аас 18 цагийн хооронд Москвагийн Улаан талбайгаас Агуй хорны дайны Ялалтын 70 жилийн ойн парадыг шууд сурвалжлан хөрөх болно. Одоо үзүүлэх мэдээг Батбаяр хоёроор бэлтгэлээ. Эх орны дайны Ялалтын 70 жилийн ойн баярыг тохиолдуулан дайнд оролцсон Ахмад Ажтыг тусгаар тогтнолын одонгоор шагналаа. Эх орныхоо бүрэн бүтэн байдал тусгаар тогтнолын төлөө тэмцэж явсан Ахмад Ажид дайны хүнд он жилүүдэд хэрхэн тулдаж байсан тухайга дурсаж байна. 1939 оны халах гол 1945 оны чөлөөлөх дайнд оролцсон ахмадууд энд харагдаж байна. Халах голын дайнд 31-р отрядын байлдагчаар оролцсон Сумья 1945 оны чөлөөлөх дайнд эрлэхгээр тулалдаж тусгаар тогтнолоо хамгаалсан Дэмбэрэл, Баточир, Гомбсүрэн, Жанцан дорж зэрэг 13 ахмад дайчдад өнөөдөр Монгол Ардын намын удирдлагууд хүндэтгэл үзүүллээ. Бүх талаар зөвлөлтийн улаан аримд дэмжиж, туслаж, оролцож ялалтанд хүрэхэд бол бас манай Монголын зэвсэг төвчин армийн оролцоо бол байсан. Энэ ахмад дайчдыг бол бид төр улс бол байнга дурсаж, санаж, амьдрал ахуйд нь дэмжиж, туслаж ингэж явах ёстой. Дайнд оролцсон ахмад дайчдын алдар гавьяаг үнэлж Монгол Ардын намын дээд чагнал тусгаар тогтнолын одонгоор шагналаа. Цэл залуухан насандаа эх орноо хамгаалан тулалдаж явсан тэд дайнд оролцож явсан түүхээсээ хуваалцлаа. Хөлийн зэрэгт өөрийгөө өгсөн маршалч явуулсан. Хөлийн зэрэгээ гарах өгсөн өөрийг бол нэгдүгээр батлан хамгаалахын араас тэдэнд туслах. Хоёрдугаарт нь бол Японы тагнуудад өөр Монголын хүрээгээр ихэхэд харсан байсан учраас тэднийг устгах баримтлах. Гуравдугаарт нь өөр Монголын ард түмнийг Монголтой нэгдэх тухай ард түмэнд нь сурталх хуулгын ажил хийх ийм гурван зорилттой гарсан бид. Дэлхийд дахин анх тайван тогтоох үйлсэд Монголын ард түмний оруулсан хувь нэмэр Баатарлаг гавьяаг өнөөдөр ард түмэн нэхэн дурсаж байна. Тухайн үед Монголын ард түмэн бүхнийг фронтод бүхнийг ялалтын төлөө гэсэн нэгэн урайнд ор нэгдэж зөвлөлтийн ард түмэн улаан армийн найдвартай ард тал болж байсан. Энэ дайнд оролцсноор манай улс тусгаар тогтносон улс гэдгээ дэлхийн нийтэд нотлон харуулсан гэж төгчид үздэг.
Халах гол байлдаж явсан нэр нь үл мэдэгдэх дайчдын нэрийг тогтоох нутаглуулах ажил одоо ч үргэлжилсээр байна. Эх орны дайчид төрийн бус байгууллага Ирхүү хотын гэрэл сурвалжлах отрядын хамтарсан багийн гүйцэтгэж байгаа энэ ажлын талаар Дорнод аймаг дахь Монгол Медиа агентлагийн сэтгүүлч Отхон Баав сурвалжлага ирүүлсэн. Эх орны дайчид төрийн бус байгууллага Ирхүү хотын гэрэл сурвалжлах отрядын хамтарсан баг өнгөрсөн жил халах голын бүс нутагт гэрэл сурвалжлах үйл ажиллагаа явуулж Ремазовын өндөрлөг орчмоос нэр нь үл мэдэгдэх 3 Орос цэргийн шарилолжээ. Ойр орчимд нь үзлэг шинжилгээ явуулсны үр дүнд хэрэглэж байсан усны савныхаа ёроолд нэрээ сийлсэн байхыг олсон байна. Усны савны ёроолд Голышев гэсэн нэр байсан бөгөөд энэ дагуу Оросын албаны улсын архив болон бусад их сурвалжийг ашигласнаар нэг байлдагчийн нэрийг тодруулсан байна. Түүний бүтэн нэр Голышев Василий Лукич гэдэг байжээ. Энэ гурвынх нь одоо нэгнийх нь хажууд бол одоо Голышев гэж каталогын хажууд доотлолт нь нэр нь сэлцсэн байсан. Тэрнгээр нь одоо манай Оросууд архиваас нь хөөсөөр байж байгаад Василий Лукич Голышев гэдэг хүний нэрийг одоо ямарч байсан тогтоолоо. Тэгээд тогтоогод энэ Монголын газар шороонд энэ хүнийг ямарч байсан нэр устай өнөөдөр нотолуулж байна. Нэр нь үл мэдэгдэх дайчдыг хэн болохыг нь тодорхойлсны дараа Дорнод аймгийн Чоо болсон хотын хойд талд байх хошууч генерал Кукушкины оршуулгын газарт цэрэг ирсэн ёсоор Баатар дайчдаа нутаглуулах ёслол үйлдсэн байна. 1939 онд халах голд байлдаж аваад ам өргөдсөн 3 дайчныг энд нутаглуулжээ. Эх орны дайчид төрийн бус байгууллага Ирхүү хотын гэрэл сурвалжлах отрядын хамтарсан баг 2009 оноос хойш халах голд байлдаж авсан ам өргөдсөн сураггүй болсон цэрэг дайчид нэр нь үл мэдэгдэх шарилыг гэрэл сурвалжлах нэр усыг нь тогтоох ажлыг хийж Тэд 2009 оноос хойш жил бүр халах голд ирж хайх судалгаагаа явуулснаар нийтдээ 57 цэргийн булшийг тодруулж нэр алдрыг нь тогтоож хүн ёсоор нутаглуулсан байна. Оросын ард түмэн агуу эх орны дайны ялалтын баяраа тэмдэглэхэд ердөө 3 хоног үлдлээ. Ялалтын баяраар хүмүүрийн ингэр дээр Намирха Георгиевийн туус тарах аян Оросын бүх хотуудаар өрнөж байгааг Оросын төв телевиз мэдээлсэн байна. Георгиевийн тууз Оросын сая иргэний хувьд нацизмыг ялсан агуу их ялалт болоо. Ахмад дайчин байлдааны талбарт ам өргөцсөн баатруудын дурсгалын бэлэг тэмдэг болж ирсэн юм а. Улбар шар хар өнгө хосолцсон тууз зүүх уламжлал 2005 онд эхлээд Оросын холбооны улсад дараа нь зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүн дэсэн орнуудаар гэрлийн хурдаар тархаж Орос хүмүүрийн эх оронч үзэл санааны бэлэг болон хувирчээ. Энэ жил Георгиевийн туузыг тараах аян Оросын 85 бүс нутаг дэлхийн даалгавар оронд болж байна. Сая хүний гарт хүрэх энэ тууз эх орны дайны ялалт ямар их хүнцнээр олдсныг илэрхийлж өнөөдөр Алс орнод Сибирийн бүс нутгийн иргэдэд хүрлээ. Владивосток хотын оюутан залуус хотын төв гудамжаар 900 туузыг иргэдийн гарт хүргэснээ ярьж байна. Тэтгэврт гарсан Валентина Петровна дайнд оролцож явсан нөхрийнхөө дурсгалыг хүндэтгэн энэ туузыг авахар хотын төвийг зорин иржээ. Дорн дахны холбооны их сургуульд сурч байгаа гадаад оюутнууд тэр дундаа Монгол оюутан Мишельч ялалтын баярын туузыг гартаа авлаа. Ялалтын баяр бол Оросын ард түмний хувьд фашизмыг ялсан том баяр гэж би бодож байна. Ялалтын баяр үнэхээр төөхөн чухал баяраа. Монголчууд бид энэ баярыг жил бүр Оросын ард түмэнтэй хамт хуваалцаж ирсэн. Дайны хүнд бэрхийг хамтдаа тулж ялалтанд хүрсэн ард түмнийхээ нөхөрлөөр бид бахархаж байна. Ялалтын баярын бэлэгдэл болсон 30 м урт Георгиевийн туузыг аврагчид Камчаткийн нуруунд дах Авачинскийн галтуудын оройд зүүлээ. Москва хотод ч олон мянган хүний ингэрт зүүх туузыг бэлдэж байна. Георгиевийн туузны хар өнгө дайны утааг, харин улбар шар өнгө нь галын дэлийг бэлэгддэг. Хаант Оросын үед Георгиевийн тууз нь Оросын ард түмний эр зориг үнч байдлын илэрхийлэл болж ирсэн юм а. Эх орны дайны ялалтын 60 жилийн ойн баяраар анх Москва хотын оюутан залуус Георгиевийн тууз аяныг өрнүүлснээр бүх Орос орн даяар дайны ялалтын бас эх оронч үзлийн бэлэг тэмдэг болон хувирчээ. Агуу эх орны дайны ялалтын баяртай холбоотой мэдээлэл сурвалжлага үргэлжилж байна. Ялалтын 70 жилийн ой зориулсан халах голын цэрэг дайчид агуу эх орны дайны баатрууд нэртэй үзэсгэлэн өнөөдөр Монгол улс дахь Орос улбаны улсын элчин сайдын яамд нэгдлээ. Дайны хүнд жилүүдэд зөвлөлт Монголын ард түмэн хамтдаа байж мөр зэрэгцэн тулалдаж гар нийлээ ажиллаж байсныг гэрч эдгээр гэрэл зурганд үлджээ. 1939 онд халахын голын дайнд баатарлаг гавьяа ойгоос эр цэргүүд 1941-ээс 1945 оны эх орны дайнд ч нэрээ мөнхөсөн төвхтэй. Тэдний тухай сонирхолтой баримтуудыг мөн дэлгэсэн байна.
Манай отроод 2004 оноос жил бүр халахын голын дайнд амь мөрөгдөгсдийн цогцыг хайж олох, цэргийн хүндэтгэл үзүүлэн дахин нутаглуулах зорилготой Хэри экспедицийг зохион байгуулж байна. Энэ удаад бид халах голын ширүүн тулалдаанд цэргүүдийн олж авсан хат байлдааны туршлагын тухай энэ үзэсгэлэнгээр гаргахыг зорилоо. Ялалтын 70 жилийн ойг бол бид өөрийн одоо бидний хамтарсан ялалт гэж үздэг. Тэгээд Монгол улс бол эхнээсээ зөвлөлтийн ард түмэнтэй дайны жилүүдэд бол хамт байсан. Хоёр дайнд дэрлэхээр тулдаж явсан баатарлаг Эрсийн тухай энэ үзэсгэлэнг анхудаа дэлгэж байна. Ялалтын 70 жилийн арга хэмжээ дуусны дараа тус үзэсгэлэнг Москва хот руу шилжүүлэх юм байна. Авгаа их орны дайны ялалтын 70 жилийн энэ сар эдийн засгийн гадаад хамтын ажиллагааны газрын захирал Чимэд Доржиев ондор хэлэхдээ эх орны дайны үед Тува бие даасан улс байсан. Хэдийгээр газрын зурагт тэмдэглэгдэх төдий жижиг улс байсан ч гэсэн манай ард түмний дайнд оруулсан хувь нэмэр агуу юм а. Бид халуун амиа үйл хайрлан тулдаж ялалт байгуулсан хэмээн онцолсон байна. За энэ үзэсгэлэнгээс эх орны дайны үеийн Чуулгын 100 гаруй мэрэгжлийн уран бүтээлчид оролцохоор бэлтгэлээ базааж байна. Ирээдүйн хойчтой мартаж болшгүй ялалт, тусгаар тогтнол, инх тайван ямар үндсээр олдсныг тэд уран бүтээлээрээ харуулна. Ялалтын 70 жилийн өдөрт дэлхийн 30 гаруй орны төр засгийн тэргүүн оролцсон. Нэгдсэн үндэсний байгууллагын 70 жилийн ойгоо мод тарьж тэмдэглэлээ. Европын холбооны эдийн засаг өсөх урьдчилсан төлөв ажиглагдаж эхэллээ. Америкчуудад төсвөө танаж татвараа нэмэхгүй байхаар тогтлоо. Оройн төргийн үзэгчтэй. Оросын холбооны улс эрх бямб гарагт агуу эх орны дайны ялалтын 70 жилийн ойг ёслол төгөлдөр тэмдэглэх гэж байна. За энэхүү тэмдэглэлт баярын гол ёслол болох цэргийн парадын бэлтгэл ажил өнөөдөр Москва хотноо эдвэрнэж байгаа. За мөн ялалтын баярын жагсаалд дэлхийн 30 гаруй орны төр засгийн тэргүүнээр оролцохоор албан ёсоор баталгаажуулаад байна. За энэ хооронд Оросын холбооны улсын Ахмад Дайчид болоод энгийн иргэд ялалтын ач холбогдлын талаар хэвлэлд ярилцсаныг бид өнөөдрийн хөтөлбөртөө онцолж байна. Оросын холбооны улсын эрх баригчид цэрэг армийнхаа сүр хүчийг илтгэхээр армийн бие бүрэлдэхүүн, танк, хуягт техникээ жагсаалын бэлтгэлд оруулжээ. Энэ жилийн Тэгш баярт өнгөрсөн оныхоос 2 дахин их буюу 140 гаруй нисэх онгоцыг оруулахаар бэлтгэлд хамруулсан байна. Ялалтын баярыг угтан дэлхийн 2 дугаар дайнд зөвлөлтийн улаан армийг төлөөлөн байлдаж явсан Ахмад Дайчид сэтгэл зүрхний үгээ илэрхийлж ялалтын баярын өдрийг догдлон хүлээцгээж байна. Эх орны дайны ялалтын ойн баяр Оросын ард түмний хувьд хамгийн бахархалтай баярна. Хуучнаар зөвлөлт холбоот улсын улаан армийнхан дэлхийн 2 дугаар дайны төгсгөлд нацист Германыг буулган авч эх орны дайнд ялалт байгуулсан түүхтэй билээ. Энэ дайнд зөвлөлтийн 26 сая хүн амь өргөцсөний 8 саяын цэрэг эрс байсан гэдгийг Оросын судалгааны мэдээлэлд бичсэн байдаг. Зөвлөлтийн улаан армийн шүхэрт десантын цэрэг өдгөө 90 настай Александр Тюрбин нь дэлхийн 2 дугаар дайнд оролцсон дайчдаас амьд үлдсэн цөөн хэдэн Ахмад дайчдын нэг юм а. Тэрээр түүхийг эргэн сөхөж эх орны дайны тухай кино, телевизийн нэвтрүүлэгт өгүүлдгээс илүү бодит түүхийг дурсан ярьж байна. Дэлхийн 2 дугаар дайн манай ард түмний хувьд том гамшиг байсан гэж би боддог юм а. Өнөөдрийн дайныг хэн эхлүүлсэн талаар олон яриа байдаг. Зарим нь Сталин эхлүүлсэн ч гэж ярьдаг юм. Молотов-Риббентропын гэрээний талаар ч их маргадаг. Гэсэн ч дайн болоод өнгөрсөн зөвлөлтийн ард түмэн тэр үед дайны хүнд үеийг мах цусаараа мэдэрч өнгөрүүлсэн. Бид дайны ялалтын талаар сурагчдтайгаа ярилцаж, дайны үед амьдарч байсан гэр бүлийнхэн түүхээс хуваалцдаг юм. Гэр бүлийн түүх зөвлөлт холбоот улс болоод зөвлөлтийн эрх баригчдын ололт амжилт дайны ялалтанд яаж хүргэснийг тодорхойлоход тус зөвхөн болд юм а. Бид цаашид дэлхийн аль ч улсаас илүү хүчтэй байх ёстой. Харин өнөөдөр Оросын ард түмэн хангалттай хүчтэй байсан гэдгээрээ бахархацгааж байна.
Миний бие Оросын ард түмний нэгдмэл байдлыг харах гэж энд ирсэн. Дайнд оролцсон бүх дайчидтай талархаж бас бахархаж байна. Улаан талбайд жагсах эдгээр дайчин ирсээрээч бахархаж байна. Бид цаашид дэлхийн аль ч улсаас илүү хүчтэй байх ёстой. Харин өнөөдөр Оросын ард түмэн хангалттай хүчтэй байсан гэдгээрээ бахархацгааж байна. Миний бие Оросын ард түмний нэгдмэл байдлыг харах гэж энд ирсэн. Дайнд оролцсон бүх дайчидтай талархаж бас бахархаж байна. Улаан талбайд жагсах эдгээр дайчин ирсээрээч бахархаж байна. Оросын ихэнх иргэд эх оронч үзлээ харуулхад Кремлийн санаачилсан зүйлсийг ялангуяа Гиген Жоржийн туудзыг бахархан зүүж дэлхийн 2 дугаар дайны ялалтыг тэмдэглэж ирсэн билээ. Москва хотноо энэ сарын 9 буюу ирэх Бям гарагт Аугаа эх орны дайны ялалтын 70 жилийн ой тэмдэглэх арга хэмжээнд дэлхийн 30 гаруй орны төр засгийн тэргүүнаар олон улсын байгууллагуудын удирдлагууд оролцох гэж байна. Тухайлбал бүгд найрамдагтад ард улс болон Монгол улс, мөн Төв Аз, Зүүн Өмнөд Аз, Латин Америк, Зүүн Европын орнуудын төрийн тэргүүнаар засгийн газрын сайдууд оролцох юм а. Мөн энэ жил нэгдсэн үндэсний байгууллага байгуулагдсны түүхт 70 жилийн ой тохиож байгаа. Энэ хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн Пан Ги Мун өчигдөр нэгдсэн үндэсний байгууллага байгуулагдсны ойг тохиолдуулаад төв байрны гадаа мод тарьсан байна. Нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн 70 жилийн тэртээ нэгдсэн үндэсний байгууллагыг үүсгэн байгуулагчид энэ байгууллагын үндэс суурийг тавихдаа хүн төрлөختнийг аимшигт дайны аюулаас ангижруулж сайн сайхан ирээдүйд хөтлөх итгэл найдвар тээж байсан гэдгийг цохон тэмдэглэжээ. Энэ итгэл найдварын дунд бий болсон нэгдсэн үндэсний байгууллага өнөөдөр хүний эрхийг дээдэлдэг, хамтын аюулгүй байдлын ачааг хамт үүрдэг, хүний хөгжилд нийтлэг итгэл үнэмшлийг бий болгосон үн цэнтэй байгууллага болон төлөвшсөн гэдгийг ноён Пан Ги Мун онцолсон байна. Өнөөдөр энэ модыг тарихдаа нэгдсэн үндэсний байгууллагын дүрмд тусгасан эрхэм зорилгыг чандлан мөрдөхөд амби золиослсон бүх зоригт цэрэг ирсээ санд урсж байна. Энэ газар шороонд шингэсэн фашизмыг дарахад алтан амиа золиослсон олон орны цэрэг ирс, Холокостын олон сая хохирогч дэлхийн 2 дугаар дайны гэмт хэргийн хохирогчдын цус цаг хугацаа өнгөрөх тусам улам нэвчиж байдаг юм а. 1945 оны 6 дугаар сарын 26-ны өдөр дэлхийн 2 дугаар дайны ялагч тал болох холбоотон орнуудын санаачилгаар нэгдсэн үндэсний байгууллагыг дэлхийн инх тайван аюулгүй байдлыг сахиулах, хүний эрхийг хамгаалах, дахин дайн өдөөхгүй тулд улс орнуудын харилцааг зохицуулах зорилгын дор байгуулсан түүхтэй юм а. Анх 51 гишүүн оронтой байгуулагдсан нэгдсэн үндэсний байгууллага өнөөдөр 193 гишүүнтэй үйл ажиллагааны цар хүрээн улам өргөжин тэлсэн нэр хүндтэй байгууллага болон өргөцсөн юм а. Энэ жил нэгдсэн үндэсний байгууллага байгуулагдсны 70 жилийн ойг тэмдэглэх арга хэмжээ олон салбарт зохион байгуулагдаж байгаагийн нэг нь энэхүү мод тарих ёслол юм а. За Америкийн нэгдсэн улсын Сенатын танхим 2016 оны төсвийн төслөө баталлаа. За бүгд найрамдах намынхан олонхын суудалтай Сенатын танхим энэхүү төсвийн төслийг олонхын саналаар дэмжиж баталсан байна. За энэхүү төсөлд засгийн газрын зардлыг ирэх 10 жилд 5 тэрлион Америк доллараар танах, за мөн одоо татвар нэмэгдүүлэхгүй байхаар тусгаж өгсөн байна. Өөрөөр хэлбэл Сенатад олонхын суудалтай бүгд найрамдагчид Барак Обамагийн засгийн газрын танилцуулсан хэд хэдэн санал төлөвлөгөөний эсрэг төсвийн тухай хуулийг боловсруулан баталж байна. Бүгд найрамдагчид энэ хуулийн төслөөр дамжуулан Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обамагийн эрүүл мэндийн шинжилтийн тухай хуулийн төсөлд зурсан гарын үсгийг хүчингүй болгохыг шаардаж байгаа. Сенатын танхим ийхүү 2016 оны төсвийн төслийг баталснаар өнгөрсөн 2 дугаар сард Барак Обамагийн Конгресст оруулсан төсвийн санал үр дүнд хүрэхгүй тодорхой боллоо. Тус саналд ерөнхийлөгч Барак Обама хөрөнгөтнүүдийн татварыг нэмэгдүүлэх, нийгмийн дундаж давхаргад төсвийг нэмэх, дэд бүтцийн салбарт хөрөнгө оруулалтыг өсгөх тухай тусгасан байсан юм а. Одоо Конгресс бүгд найрамдагчдын удирдан боловсруулсан энэхүү төсөлд суурилж бие даасан хөтөлбөрүүдэд төсөв танах төсөл боловсруулах юм а. За ерөнхийлөгч Обама эрүүл мэндийн шинжилтийн тухай хуулинд зурсан гарын үсгийг хүчингүй болгохыг шаардсан альва хуулийн төсөлд хориг тавина гэдгээ аль эрт мэдэгдсэн. Сенатын танхимын энэ шийдвэр бүгд найрамдагчид болон Обамагийн засаг захиргааны хоорондын улс төрийн маргааныг улам өдөөж магадгүй гэдгийг ажиглагчид онцолж байна. Бид үзэгч та бүхэндээ өнөөдөр эх орны дотоодод болон дэлхийд дахин төрүүлсэн зарим үйл явдлын мэдээ сурвалжлагыг үзүүллээ. Одоо үргэлжлүүлэн ус цагуур орчин шинжилгээний хүрээлэнгээс ирүүлсэн ойр өдрүүдийн цаг агарын үржилсэн мэдээг хүлээн авч ирсэн.